За, шууд нөгөөдөх юу гэдэг бол. Өө ёо, энэ юу болов? Наа чи юм байрны Энэ заа. хэлэлцээг гэхдээ харахгүй байгаа сте стрим. Харахгүй. Харуул, одоо харуул. Харуул. Болох юм. Аха, тэг хамт Юу наа чи биш шүү. World Cup аймаар. За, энэ юм нөгөө нэг юм tournament шан за ингээд юм гурван талаас 32 ширхэг одоо энд юм уран бүтээлчд байгаа. Тэгээд хоорондоо зодолдоод нэг нь цорын сонгох юм уу? Цорын ганц ялагч тадарна. Тэгээд та гурав хоорондоо зодолдуулж байгааг төсөөлөх юм байна те. За, бараг чи яач вэ шүү. Агуу зур уран бүтээлээр нь сонгоно те. Тийм зөв. Тэгээ зөв л одоо шууд өөрсдийнхөө үзэл бодлоо. Одоо шин та гурав баш та гурав шууд тэгэл хэлээл тэгэл 2 1 2 1 гээл. 2 1-ээр тэгэл яг тэмцэцгийн нэг нэгнийгаа нөгөөдөх нь сонгох ёстой шүү дээ. Тэгээ аль нэгнийх нь талд орох ёстой. Тэгэл бид гурав бол нэг байнга тоглоо дандаа муудалцдаг юм уу? За. Эхэлж. За, эхний раунд. За, tournament эхэллээ. Ер нь бол жоохон чанга эхэллээ. За, азаа гартай хоёр. Энэ бүр үнэхээр хэцүү сонголт байна. Хоёулаа яг гоё дотно хүмүүс болохоор. Гоё шааж байгаа хоёр юм болохоор. Гэтэ би найзгаа сонголоо ашиглах юм дээ. Тэгээ бас яг хаа илүү дотно, тэгээд угаасаа азаагаа л сонгоно доо. Азаа. Хоёр азаа юу. За, маяг. За, би Гинжин брогоо сонголоо. За, 2 1. Түрүүлж танилцаж дуу хамт уран бүтээл хамт хийснээрээ. Яг энэ дээр бол Азаатай яг бол хоёр найзууд систем юунуудаар сонгоч. Энэ чиг бас арай тийм. Артай бродоо бол гэхдээ үнэхээр хайртай. За. За, next. Сараа Саран туяа. Of course. Саран туяа яаж ч маань шүү дээ одоо. Мэдээж сараа. Марти. Мэдээж Лемонсын Одноо биш үү гэж. Мөн. Биш. Биш. Юу вэ штэ? AI шиг шааж. Яг түүн шиг Яг түүн шиг яг одноо байсан зураг. Зургийг хэн сонгосон? Yes. За, би сайн дээр сайн дээр бол би эмиг сонгосон. Энэмэнийг сонгосон шүү. За, хоёулаа илүүгээр л явна л та тэгээд. Энэ хоёр ч бас юм go хүмүүс л дээ ялчгүй. Гөөмтэй хүмүүс гэсэн үү? Салбар салбартаа л яг гоё манлайлагч хүмүүс. Гэтэ би Чойжо Брог сонгоно. Яагаад гэвэл Pips-ийн хамтлаг. Амьд хөгжмөндөө арай дуртай. Чойжо Брогоо сонгоно. За. За. Аашиг. За, Чойжогоо сонгоё да. Аа, ядаргаад. За, тийм Чойжо. За, Чойжо. За, наран зүгээр ах уу. Нарын чиг бас нилээн л сонслоо доо жоохондоо бас. Чи тэгэл батлагдсан хоолой юм шүү. Тийм. Аймар те. Монголын таван дивагийн нэг үстэй дөрөв битөө. Тийм. Гэтэ Тандер бол үнэхээр хөдөлмөр хүнийг бүтээдэг гэдгийг харуулсан. Та тэр одноохын зураг асаа. Үнэхээр хөдөлмөрч хүн. Хөдөлмөр хүнийг бүтээнэ. Манай баг 3 4 ингэ шатсан хамгийн аймар. Юу шүү эмэгтэй хүн байдаг шатсан. Би сая нэр энэ одоох бишээс би нэр ингэ юу вэ шал өрмөөс таа шүү дээ. Одоо энэ AI-ийн зураг юм. AI-аар хийсэн байдаг. Тийм ажилгүй шатсан ашихгүй. За, энэ бас аймар Э саунд тэмэл За дээр үеэс грайндалсан хүмүүс Э саундаа сонголоо. Тэр юу Тэр чинь gangster series гээд За, тийм ээ тийм. Алтан уургийн Ди Алтан уургийн хипхоп тийм байж шээ. Gang үйлчилгээ сервис үзүүлдэг газар юм байсан шүү дээ. Gang Хоёулаа үзүүлдэг байсан шүү дээ. Тэгэхээр юу хоёулаа л шинэ хөгжим яг Монголын түүхэнд инвест хийсэн баг. Би бол гэхдээ би Тийм тий. Энэ хоёр бас аймар ийм импакттай артистууд тий. Аймар том инфлюенстэй тий. Ди бро аймар. Энэ дээр бол гэхдээ юугаа сонгоно? Десант ахыгаа сонгоно. Яагаад вэ гэхээр яг тухайн үед нөгөө нэг Монголын хипхоп ч бүр пиздаа болчихсон байсан. Нөгөө нэг хайрын хипхопороо бозрлогдсон. Яг тэр үед яг аймар хүнд юм оруулж ирсэн болохоор сонгоно. Ди брогоо сонгоно штэ. Йоо, Вазани. Вазани best. Монголын нь байлгүй яах вэ? Юу яриад байгаа Энэ харьцуулах боломжгүй хүмүүс байна. Аа яахыг сонглоо. Үу энэ чинь юуго матч аа да. Яар аймар гүнзгийрээд байна. Аймар сонголтоо гарч ирээд. Мань сүүлд ингэсэн байхгүй юу? Яг хуу Чингисийн жагаах угаас бүгд мэдэж байгаа жоохон байхад сонссон тэ аймар. Тэгээ би сүүлд сэргээж зүгээр сонсч үзсэн байхгүй. Чингисийн баатрууд гэдэг дууг нь. Жагаах юм. Амар. Тэр чинь сүнстэй дуу гостой цаана. Амар. Би байнад нөгөө нэг жоохондоо сонсоод нэг тоохгүй тэгэл орхисон байсан. Энэ гэхдээ яг энэ хоёр энэ болдгоо энд байж исэн бол Жагаа ахыгаа сонгох. Өөр байсан бол. Тэгэхээр би Жаргалсайхан ахыг сонгоно. Сонголоо. Цаа чин угаасаа hitmaker-тэй угаасаа дандаа бүр юм сүлд дуу шиг дуу хийсэн байхгүй тэр нөгөө нэг тамирчны тэр бол зүгээр баг сүнстэй дуу шүү дээ. Төрийн дуу амар шүү дээ. Тэгэнгүүт Жагаа ахыгаа сонгоно. Амар гангуу хүн те. Супер сонин гангуу хүн те. Тийм юм байна да. Энэ сайтыг сонгохгүй. Үн гэдгээ таталцгаа. За Ариун Ариун of course Ариун шиг шүү дээ. Шинэ ардын жүжигчин маань. Цаанаас random-оор дарж байгаа шүү дээ. Үүнээс мань гурав ингэж яг эвлүүлээгөө цаанаас shuffle. За энэ дээр бол би шууд BX-ийг сонгоно. Би бас BX-ийг. BX чинь амар шүү дээ. BX одоо үед байсан бол бүр дуусгацтай. Манайхан тийм үү те. За газар хэн ч би юу тавиагүй шүү дээ. Цэцээ ахыгаа сонгоно шүү дээ. 220 шүү дээ, bro. Үргэлж юм аа хийсээр байгаа хүнийгээ л сонгосон дурах юм. Яа. Гэхдээ би энэ дээр нэг юм хэлье заа. Жавхлангийн дуунууд амар зөв юутай байдаг гэсэн. Гэрцтэй байдаг гэсэн. Тэгээ хүмүүс рүү амар ордог одоо ард түмэн рүү маань. Тийм. Ямар гэрц? Зөв гэрц байхгүй юу? Одоо Манусын формат чинь 440 гэрц байхгүй юу? 440 чинь юуг одоо энергийг жоохон юм болгодог тий. Замбраагүй зүгээр ингээд энгийн ажил төрөлтэй амьдралтай хүмүүс ингээд сонсоход амар юм. Чиглэл. Ер нь бол нөгөө энер жавхлан мавхлан гэх нэг комеди юм байдаг шүү дээ. Тэр л хамаатай байж магадгүй. Тийм тэгэл хөдөө машинтай явангуут угаасаа л ордон шүү дээ. Зохиолын дуу заримдаа тийм. Хоолой бүр цөм шат юм лээ. Алдаа малтаагүй шүү. Яг гоо тэгтээ бас ихчэл бас Хөдөө л та амар л та. Гэтэ мэдэхгүй би зөв. Ман тэр нөгөө Tonight дээр жавхлан тэд ингээд дуулж байхад нь бид бүр дуулж байхын сонсоо уйлаа шат ингээд. Би бол энэ дээр бол M-ийг сонгоно. Угаасаа нэг мэдэхгүй юм чи. Жавхлан гоё За Маги сүүлээ зүгээр надаас хол болохоор мэдэхгүй. Би жоохон урлаг талаар сонс. Тийм. Тэгэл M-ийг л сонголоо. Сонссоо шүү дээ. Баяр хүргэе. Баяр хүргэе. Яа за энэ бас амар гарч ирсэн байна да. Яа. Одооны ингээд хүүхдүүд ер нь бол Тамирыг сонсож байгаа шүү дээ. Би бол жоохон Жимиг бас жоохон сонссон. Манай бол клик клик бүүм үнээр байна байсан. Төрөөгийн зорилго нь том болоо клик клик бүүмд орох. Гишүүн орох. Чи яахыг сонгоно. Монгол рэпер гээл те. Хоёулаа л амар Хоёулаа супер хүмүүс. Тэгэхээр shout out to Тамир үнэхээр гоё шүү хип хоп. Q ямар сайн хэцүү. Би Чука ахыг сонгоно шууд. Тийм. Никот Никит Никот. Никотины Никотины Wild Seven. За ер нь их юм яриад бас хэрэггүй л юм байна да. Дугай гэдэг. Никитон ч амар юм билээ. Амар шүү дээ. Амар. Тэр дуунууд нь үнэхээр л амар. Ер нь хамтлаг нь бүгдээрээ хөгжимчд нь бүгдээрээ амар. Бүр яг өөжгүй ах байгаа. Тэгснэ бөмбөрчин нэг зоригоо бүр амар хүн амар бөмбөр тоглолдог ах бас. Тэр яг юм хөгжимчдийн юм dream team шиг шаа. Тий, dream team шиг тий. Гэтэ энэ амар хоёр өөр жанрын хоёр хүнийг ингэж байгаа байхгүй. Яг гоо Q's ах бол амар юу л байсан юм бэл. Амар хөдөлмөрч л байсан. Тэгээд нэг энэ дотроо хипхопынхоо дотроо бас бодсон юм юмтай. Өөрийн гэсэн тийм үзэл бодолтой зөндөө хийсэн юмтай баг. Тэгээд яг амар дислэлж мэслэлдэг гэсэн шүү. Q's ах чи боловсралтай хипхоп гэдэг байхгүй юу? Ер нь Тэгэхээр нэг арай өөр талаас нь харж марсан бох тэр. Одоо яг Тэгэнгүүт нь арай өөр тэрүүгээр нь бүлэгдэж шээ. Бүлэгдэж. Яг нөө нэг залуу үе нь гарч ирээд.